А, дараагийн тоглоом. Photo Mali гэдэг тоглоом. Энэ болохоор аймшгийн тоглоом. Зураг авдаг гэсэн. Хэдүүлээс амар гоё Konica Minolta байж үзцгээе, тэ? О, микрофон сонсд юм шүү дээ. Өө, гай, микрофон сонсдог тоглоом тоглохоор л тэгээ юм ярьж чадхаа болчихдээ шүү дээ. Баларсаа одоо юм ярихгүй юм байна. За, эхний өдөр. За, тог дахиад тасарсан юм шиг байна. Тэгээд нөгөө арын гудамж руу гарч тогоо эрүүлээ хэлэх нь угаасаа тэгэлгүй байх. Аймшгийн тоглоом болвол тог мог тасрахгүй байна гэж байхгүй шүү дээ. Тог л тасрахаа болчихвол чи аймшгийн тоглоом биш болчих шүү дээ. За, тогнуудыг асаа. За, энэ тоглоом болохоор яадаг тоглоом бэ гэхээр би зургийн студидтэй, за, би зурагч. Konica Minolta гэх. Хүмүүсийн чэйз зураг дарна, паспортны зураг дарна, гэр бүлийн зураг дарна, бүгдийн дардаг хүн. Тэгээд хэдүүлээ өнөөдөр бол аймшигтэй зураг дарна. Одоо насаараа зурагч хийлээ. Та нар наав мэдхүү ТБТ андуудын Konica Minolta-гийн зурагч байлаа л гэдэг. Талаа яриад эхэлдэг шүү дээ. Тэгээд одоо grab the broom, clean the stairs, за мэдээж тэгэлгүй яах вэ? Мэдээж аймшгийн тоглоом бол эхэндээ бол цэвэрлэгээ хийхгүй нэ гэж байдгүй. Та нар бүгдөө мэдчихэж байгаа, тий. Аймшиг гэдэг чинь өөрөө бол цэвэрлэгээ хийх нэг өөр төрлийн нэршил шүү дээ. Цэвэрлэгээг нь ажил хийх. Одоо хүмүүстээ уцаар ярихаар та нар тийч хаана байгаа гэвэл нөө айгаа сууж ийн гэдэг. Үгүй, найз чинь шууд сонсоод ойлгож, аа, ажил дээр байгаа юм байна гэдэг. Юу хийж ийн нүгэд нөө айгаа л гэдэг. Шууд ойлгоно. Ажиллаа л хийж байгаа гэсэн. За, тэгээд дэлгүүрээ нээ гэдэг. Дэлгүүрээ нээ гэдэг, тий. Шүүрийг буцаагаа тавьчих. Шүүрийг заавал энд авчирч ич тавих шаардлагагүй юм бэ. Зүгээр шидэ болчих байсан юм бэ. За, нэг за одоо хамгийн ихний үйлчлүүлэгч орж ирэх үү? Компьютер дээр юу вэ? Оо, би юу авч болох юм биш. Зургийн хэрэгсэл худалдаж авч болох юм биш. Background байна, тий. Энэ болохоор арам байна. Арам гинэ. Санийхыг юу гэдэг вүлээ? Жаац. За, юу гэнөө. За, би энэ зургийн газрыг бол нэгдчихлээ, амар удаа үлээсэн гинэ. Тэгээ намайг гоё царайлаг харагдуулаа зураг дараадаг гинэ. За, тэр ч худлаа авах тий. Тэрийг бол өстой гоо сайхны имлэгэл хийх бах та минийхөө яана. Би бол барахгүй бах. Landscape гинэ. За, өргөн өрөөтэй. Тэгээ 3 4-өөр тэгээ 3 ширхэг зураг дар гэж чинь. Би зургийн аппарат авчираагүй. Энэ зүгээр камер шүү дээ. Аа, зургийн аппарат нь муу юм бэ. Тэгээд а, mouse хоёроо дарах юм байна. За. Тийм поз моцтой. Ийм позтой авахгүйгээр чи хүмүүс яаж чамайг хөөрхөн гэж харах вэ? Тийм бидтэй. За, тэгээд зураг компьютер руу шилжүүлэхийн тулд компьютер дээрээ дараад, камер дээрээ дараад тэгээд зураг гаргана. Гүний. Аа, камер холбогдсон байна. Зургийг дамжуулах үг нь зургийг дамжуулсан. Тэгэнгүүтлээ edit лээд за, жоохон ойртуулчээ. Тэгснээ ингээ болчихж байгаа. За, тэгээд print лэх. За, тэгээд 3 4-оор 3%. За, 3% зураг. Май. Болсон, мөнгийг авсан. Эхний хүн болсон. Одоо би энэ зургийг яаж болох вэ? Wallpaper дээрээ тавина ш. Гэхдээ яг жинхнээсээ заяа, зурагчд энэ авсан олон зургаа яадаг бол? Зарим нэг зургаа бол хадгалж иж магадгүй, те. Гайгүй эмэгтэй хүмүүс зургаа угаалхангууд нь худлаа устгад мустахгүй амар хадгалж мадгалаад спиртгүй, те. Би бол зургаа угаалгана гэж бодохоор амар айгаад идэв шүү дээ. Тийм муу санаатай ш. За, би паспорт авах гэсэн. Тэгээд паспортны зураг дараад өгч гинэ. Паспортны зургийг бол дарна шүү дээ. Янзын дарна шүү дээ. Тэ, өчнөн жил паспортны зураг дарлаа. Ээ. За, болсон. Портрет гинэ. Аа, портрет гэхээр ингэж дарах юм байна, те. Ба, босно. Энд чинь заавал энэ чинээс дарах юм уу? Үгүй юу. Чэйд зургийг ч одоо ингэж л дарна үсттэй. Үгүй юм уу? Чэйд зурагч ерөөсөө ингэж дарчихна та. 50% дээр үсттэй. Аа, тийм бэ, 50% дээр үс. Баярлаа. Акума, чи Konica Minolta-д ажилладаг бол гэ. Яг жинхнээсээ ажилладаг хүн болчих шиг боллоо шүү. За, саяны чэйд зураг болохоор энэ, те. Энийг аа edit лээд жоохон ойртуулчих. Гэж бид дээр нь зураг зурж болох уу? Болт. Одоо ингээ угаалгаад өгөхөөр энэ хүн зүгээр авах уу? 5 ширхэг, 2-ыг хайрцаг 3. Вай. Микрофон сууд байна. Микрофон болсон гайгүй байна нэрээ. За, 5 зураг. Вай. Аваач. Тийм балиш. Дээр солиороод нөгөө ардын увьсгалаар, ардын увьсгалын нөгөө жагсаал дээр та очиж ийсэн үү, очиж ийсэн үү, гуцгаад байсан. Алдчихил шүү дээ. Солиороод байгаа бай, би тэгэхэд чи төрөөд гэж юу вэ? Та нараас уулж байгаа. Та нартай хэрүүл хийж ямар амар ч очиж буусаа. Энэ бас юу вэ? За, зураг даруулах гэж байгаа. Согтуу байна. Тэгснээ те, алга болсон хүнийг хайж ийн гэдэг нөгөө зарлал байгаа шүү дээ. Зарлалын зургийг айгүй муухай авчижээ гин миний. Тэгснээ надад илүү аятайхан зураг дараад өгөөч. Өөрөө өөрийг нь хайж байгаа зургийг би авч өгөөд тэгээ зарлалыг хийж өгөхөр боллоо ш, гайхамшигтай. За, зургийн дарыг болсон. Шал согтоо тий. 4 6 тэгээд 9 ширхэг гинэ. За, тийм дээ. Тийм өөрийг нь алга болцсон үгүй юу гэж хайж байгаа юм чи 9 ширхэг бахаас ч тий. Нэг зүгээр л юм. Харин микрофон зүгээр байхад микрофон гэдэг лээ. Тийм баха. Сайр нөхөд үтсэн чи бүр амар сул юм шүү дээ. Тоглоомных нь юм байна. Тоглоом тэгэхээр миний микрофоныг албаар султгцсан байсан гэж юу. Тэрийг би буцаага чангалцсан гэж юу. За, өгчээ. За, дараагийн. За, гэлцэ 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 гэлцэ. Аимшиг тоглоом тоглохоор нөхөн хэсэг нь амар удаа тий. Гяс энэ CJ юм шүү дээ. Манай CJ нөгөө Groove Street-ээс дөнгөж гарах гэж юм. Баяжих зам руугаа явж байхад би зургийг дарж өгөх гэж юм. Би шинэ альбом гаргаж байгааг нь. Тэгээд альбомны нөгөө нүүр зураг болохоор зураг дараад өг гинэ. Нөгөө Mad Dog гэдэг рэпертэй нийлж хагаад зураг дарсан шүү дээ. Тэрнийхэн зургийг би дарж өгөх гэж. Оо, тэгэлгүй яах вэ? Оо, амар Тришнад хэлнэ. Триш чи альбом гарвал альбомныхоо зургийг ингэж даруулаарай гэх тээ. Ах нь ястай гоё поз мэднэ гэж байгаа. Тэгснэ ингэж эхлэв. За, гэлцээ. Гэлцмаар байна. Дахиад хүн байгаа. Ер нь гэхдээ харанхуй шүүн ингэж зураг даруулдаг хүн байд юм болов уу? Та нар ер нь ийм харанхуй зураг даруулж үзчихсэн үү? Ойлвол нэг тоотой ид зураг даруулахдаа дандаа үу нөгөө намайг зөрчөөс нөхөр ороод ирсэн. Гайхамшигтай. Ажлын одоо нөгөө ярилцлаганд зориулсан зураг авахгүймаар байна гинэ. Тамаагч ажилд авахгүй хахад би танахта хud ураг болохгүй гэнэ. Өө гай, нөгөөдөг чи алга болцсон. Байхгүй. Энэ одоо намайг зөрчсөн тий. Угаасаа зөрчөө л дөө. Нохой. Нэг худлаа ажлын ярилцлаганд орох гэж байгаа, морох гэж байгаа хүн хошруулж байгаа, тог таслаа ичиж байгаа байхгүй юу? Нэг чагаар толгойг минь хаглаач тийм. Аюултай тог ирсэн. Байхгүй. Ирчээр алга болцсон. Ва! Энэ нөгөө ястай жихнээсээ Addams Family-г нөгөө Google-ийнх нь юу ороод ирж байгаа юм шүү. Биш, Addams Family биш юм ээ. Beetlejuice юм уу? Энтэй төстэй байгааз нөмрөггүй л болохоос адилхан байгааз. Манай сургуулийн найзууд болохоор зураг авахгүй болохоор биш ээ, намайг ингээд зураг авахаар зурган дээр гардггүй гэдэг юм. Тэгээд би одоо нотлохоо болоход зураг авахгүймаар байна гинэ. Beetlejuice, Addams Family нэг universe үздэг ёстой мэд. Дөрөв зургаагаар хоёр хоёр. За, тэгээд энэ нөгөө нэг зургаа цаасанд хийдэг юм дуусчих юм бол би шинээр захиалга өгч авах юм. Аа, цаас аваад надаа хэд байгаа 101 31 доллар юм шүү дээ. Хаалга нүдсэн хин бэ? Аа, захиалга болохоор ингэж гарч авна гэж юм. За. За, тэр яах вэ? Яа, хідүүлээ юугаа гоё болгоё заа юу. Студио softbox-тай болчихъя. Одоо гоё зураг дарна гэдэг чинь ер нь softbox хэрэгтэй шүү дээ. Гэрэлтүүлэг. Үа! Айгу эвгүй ах ороод ирсэн байж. Би гараа хүргэлтээ аваад зогсож. Би дахиад цаана нүгэлтэж байгаа юм дээ. За, ийшээ тавьчээ. Softbox-тай болцсон. Одоо бол зургийг бол үнэхээр гоё дарж чадгаар болсон. Ястай нөгөө инээдгийн хүн гэдэг чинь энэ байна да тий. Би өстэй эхнэр амар санаад байна. Тэгснэ эхнэрийн төлөө би зураг дармаар байна. Тэгээ нэг өдөр би тэрнтэй дахиад уулзна гэж найдаж байна. Тэгээ уулзгаараа би зургаа өгнө гинэ. Тэгснэ амар гуниглаад алхац. Хүү яах хүү, та гуниглаад байгаа мó, жаргаад яа. Эхнэр салсан шалтгаан болвол ер нь бол та нар харж байгаа бах. Согтуу биш, энэ хүн бол согтуу биш. Микрофон аяарсаар байна. Гай юм аа. Яг уу энэ тоглоомыг дуустал ингэсгээл аргалахаас за зураг болсон. Ваа! Ваа! Энэ зурган дээр ямар нэг буруу юм байна уу? Эхнэр нь ард нь гараад ирсэн. Энэ хайр гэдэг нь үү? Аа, за, надаас асуусан. Тэ, би нэмэгтэй үнийг харж чадчихээн эсвэл үгүй бодоод исэн чинь те таныг би өөр хүнтэй андуурчжээ гэдэг хариулт өгнө гинэ. Зурган дээр ингээд танаас гадна өөр эмэгтэй хүн байна гэдээ одоо энэ маань хүн хилцэн дээр үсттэй. Угаасаа эхнэртэйгээ уулзмаар байна. Эхнэрээ санаад ийн гэдэг юм чинь. Маа, зурган дээр чи эхнэр чинь байна. Тэгснэ иймэрхүү юмыг ингээд чангаар хэлэх юм бол зарим нэг хүнд ай болно шүү. Тэгснэ яваад өгсөн. Ямар юм хөтөлж үү? Жохон ч очичлоо. Саний хол амар байсан. Стресс, стресс. Яа, саний хол гэхдээ амар л, үнэхээр амар л. Бүр нармаараа ингээ хатгуулцсан аж. Нөгөө яад нь шүү дээ, хамарлуу зохихоор нэг юм нармаа ингээд нэг юм сонирн болд нь шүү дээ. Сая бол яг нармаа сонирн болтолж очлаа. A few moments later. За, close the shop гэн. За, дэлгүүрийг хаасан. Сая бол амар зөтсөн. Та нар амар зөтсөн үү? Би бол үздэг бүр салгаллаа чичлээ. Саяны жочолт бол үнэхээр балаа жочолт байсан. Бүр амар балаа жочолт. Йоо. Унтаад үгүй. За, хоёр дахь өдөр. Эхний өдөр бол ер нь жоох эвгүй өнгөрлөө дээ. Хоёр дахь өдөр гайгүй байх байлгүй дээ. Дэлгүүрийг нэгээд, дэлгүүр гинэ. Зургийн студид нэгээд, энэ амар муухай зургийг устгах уу? Устгахгүй. Wallpaper болгоод. Ва! Орж ирсэн нь манай зургийн студийг хаацсан ш. Энэ би чи бити асуулт асуу. Зүгээр сонс гин. Би өчтөр чамайг юу харсныг чи мэдж байгаа гин. За. Өмнөх эзэн чиний аав чинь бидэртэй хамт ажилладаг байсан. Одоо чиний бидэртэй хамт ажиллах ажил одоо нөгөө ээлж чинь гэж байна. Тэгээд энэ түлхүүрийг, тэгээд энэ пилонкийг ав. Тэгснээ би эргэж ирээд одоо энэ нөгөө угаас нь одоо нөгөө хариунууд чи авах болно гэн. Тэгээ миний тухай хид ч бити ярээрээ гэн. Тэгээ дахиад уулзнаа гэж яваад өгсөн. Гол нь энэ пилонкийг би тэгээ яаж зургийн аппаратанд хийх юм? Тэ? Энэ пилонкийг зургийн аппаратанд хийж болохгүй байгаа байхгүй. Дээрээс нь түлхүүр өгсөн, түлхүүр нь энэ өрөөний түлхүүр юм би. Аа, энэ юу вэ шүү дээ. Нөгөө улаан гэрлээр зураг угаадаг өрөө байна. Тэгээ 10 секунд ичээ байлгаад, ичээ 5 секунд байлгаа, ичээ 5 байлгаад, тэгээ үлгэж хатаагаад авсан ч хөдөлсөн ш. Айгүй юу. За, иргэний үйлчлэгээ шинжлэх хэрэгтэй байна. Тэгээд зураг дараад өгөөч гинэ. Зургийг дарсан, 2 3-ын харьцаатай 6 ширхэг гин. 2 3-ын харьцаатай 6. Цаас алга. Цаас дуусчих. За, цаас захиалсан. Аа, энэ нөгөө хүргэлтний ирэхээр ингэж учир зүггүй хаалга нүдээд байгаа юм биш үү? Алга хаач. Энэ арын алга чойчтой байгаа нь бол нэг учиртай л байгаа, тий. Арт талд нэг зөвүүн гар байгаа болоод л энэ юутай байгаа. Чойчтой байгаа. За, болсон. Одоо зургийг хийвлжээ. Энэ пилонкийг гэхдээ би хаашаа хийх юм бол энэ пилонк орох зургийн аппарат надад байгаа юм уу? Энэ болохоор дижитал камер байгаа байхгүй юу? Тэгэхээр пилонк бол дижитал камер руу орохгүй. Тэгэхээр надад ямар нэг ийм камер байх ёстой болоод байгаа. Тэгэхээр байхгүй байна. Маш сонио. Бодлогын өрөөнд тийм камер байна уу? Тэгээ нойлцч камер байж гэж юу байх вэ, тий? За, шинэ жилийнхаа төлөвлөгөөн дээр ингээд зураг даруулсан. Тэгээд энийг угаагаад өгөөч гин. Тэгснээ надад пилонк өгсөн. За, байж, энийг түр ийшээ хайчих заяо. Энэ хүүхний пилонкийг хідүүлээ угааж үзье одоо. Одоо ч зүгээр хүн амар зураг угааш штэ. За, авсан. Ийшээ майд үрсэн. 10 секунд болно. 10 секунд болоогүй л баг л та. Тэгээ энэ бөөрийнх нь тойрж дуусаад 10 секунд болохгүй л үү дээ. Бай. За, дараагийнхт нь 5 секунд. Тэгээ дахиад 5 секунд. За, тэгээ тэр хооронд нь дахиад нэмээд хийчихье. Тэгээ майныг аваад үлгөөд хөрхөн хүүхэн байна гэж. Бас хүүхэн харахтайгаа энэ зураг угаах нь гэхдээ арай л удаан уу. Энээс уулан дахиад нэг жогоо хурдан байсан бол тий. Энийг манекен гэхдээ энд байх хэрэгтэй. Би энэ манекенээс жоохон айгаад тах. Артлаас амар эвгүй хараад. За, болсон. За, зураг бол угаагаа сурчлаа. Ер нь бол ойлгочлоо. Ойлгочлоо гэж энийг зүгээр ийшээ авч ороод угаах хэрэгтэй юм биш үү? Тийм үү? Тийм биш үү? Энэ болохоор түрүүний нөгөө нэг үл мэдэгдэх сонин баачка надад өгсөн зургнууд штэ. Тэгвэл энийг угаагаа харчээ. Аавын өгсөн нууц зурганд юу вэ? Аав гинэ. Тэр нэг эвгүй нөхрийн өгсөн нууц зурганд. Ээж ич. Зураг угаач. Хүн орж ирэнгүүт нь загнаа те. Энэ бас хажуугаар нь юу хөдлөөдөө? Нэг юм тийм хөдөлж байгаа чимээ дуграад байгаа. Оо, хайр гариг онгоц шүү дээ энэ. Оо, аавын дарсан зурганд хайр гариг онгоц байна. Энд ч нэг куклтэй байна. Энэ нэг үхрийн толгойтой нөхөр байна. Энэ болохоор нөгөө нэг сайн алхаж чадхаа болцсон хөгшин хүний нөгөө нэг юм дүрч явдаг нэг юм юм байд шүү. Тэр байна. Манай аав чи ер нь их тийм авангард зураг дардаг хүн байсан юм биш үү? Зурагчин гэхээсээ илүү. За, аавын дарсан авангард зургийг ав. Энэ сүүлийн зурган дээр нь болохоор нэг хүн байна. Тэ? Хүл нүцгэн. Оо, энэ хэн биш үү? Садако биш үү? Нөгөө Ring гэх киноны гол дүр болох манай Садако байна. Энэ бол зүгээр куклтэй байна. А, энэ хэдэн ч яах. Тайж энийг юунд хийчээ? Ууданд тийгээ бэлдээ тавьчих. Нөгөө халдсан нөхөр ирж авах бах. За, юугаар туслах вэ те? Миний өөр өөрийгөө авсан зураг амар муухай харагдаад байна. Чи надад гоё зураг дараадаг гин. Дарлгүй яах вэ? Би ч одоо насаараа ТБД андуудын Konica Minolta-д ажиллаж байгаа хүн лээ. Тэгснэ тийм поз байна үстэй. Гайхамшигтай. Ямар гоё поз вэ энэ. Би зурган дээр хэр гарсан бэ те? Хэр гоё харагдчихээн л гэн. Саулан зочих байсан, харин зочих хэрэгтэй байсан чи яач л. Чат харж байгаа. Харсангүй. Чатыг одоо харахаа болио доо. Тоглоомонд бол анхаарай. Оо, дахиад тог тасарч гайхамшигтай, тэгэлгүй яах вэ? Одоо гадаа нөгөө алиалагч байгаа шүү дээ. Би мэдчихэж байгаа. Одоо намайг амар ч очино. Бүр өмдөндөө бааталж очино. Үгүй юу? Оо, тэр зогсож. Хаа, мэдсэн юм аа чамайг. Угаасаа мэдлгүй яах вэ? Насаараа нөгөө тимээд хийжсэн хүн буурынхаа айшиг андахгүй гэж би бол чамайг андахгүй шүү. Заа юу. Нөхөө гүлэгч. Сайн гэхдээ би яг зөчих гэжсэн андаа. Ва! Нөгөө манекен хөдөлсөн. Айгүй юу? Манекен хөдөлсөн үү? Дахиад манекентэй болцсон уу? Оо, хөдөлсөн бэ. Энэ манекен амьд юм бэ нү? За, бандаа сонсч ийлгэн. Тэгээд би Facebook-ийн profile зургийг авах хэрэгтэй гинэ. Ах нарын profile зураг бол амархан шүү дээ, тий. Жохон доороос утсаа бариад, жохон гисгэл дарчхад ер нь болоо шүү дээ. Миний ахаа. Тэгээд миний зургийг дараад өг гин. Зургийн студи дээр очиж profile-ын зургийг даруулах хэрэгтэй байсан юм байна. Энэ бүх хугацаанд гайхамшигтай манай ах бол бэлгийн арай жохон өөр чих хандлагатай. Дээрэс нь Сталин байна, тий. Энэ Сталин мөн бай, тий. Ах бол өстө үнэхээр өөрийгөө мэдэрч чадчих ш. За, ахын зургийг 2 3-аар хэдэн хувийн, ганцхан хувь гинэ. Гэхдээ тэгтээ Facebook-ийн зургийг угаалгадаг гэж юу н ахад хэн хэлсэн юм бол, та нар бодсон уу? Эсвэл ах тэрийг ойлгохгүй одоо нөгөө юу юм болоо, бүүмэр тий? Аа, Facebook-ийн зургийг солино гэхээр би одоо угаалгаад хийх ёстой бодсон шүү дээ. Манекенийхаа зургийг дарья. Тгий те, манекений зургийг дарж үзцгээе. Энэ хамгийн гол нь намайг хараад байна те. Нүдэн дагаа хөдлөөд идэх ш. Амьд идэх ш. Ямар зөвүүн. Айгуу зөвүүн биш үү. За, би болохоор сэтгүүлч гин. Тэгээ надад нэг юм мэдээний хідэн зураг байгаа. Тэгээ тэрийг хүнд ч харуулахгүйгээр зургийг угаах хэрэгтэй байна гинэ. Тэгээд энэ зургийг харчаа бити цагтаа дуудаарай гэж байна. За, гэмт хэргийн чанартай зураг угаахаар авсан хэдүүлээ. Айгуу айгуу маш ноцтой. Оо, чи бас орж ирээ тог мог унтрааш тэлэгдэх юм уу? Энэ гэрт хоёулахнаа би чи бас ингээд их димэн штэ, тийм биз дээ. Би чамайг дулаахан гэрт амьдруулчих гэж хичээгээл ажил төрөл хийгээл штэ. Тэгж яах чинь тог мог тасалж маслаа тэнхтэй байх юм. Эсвэл хартай болоо амар хардаад уур нь хүрээ те, би нөгөө бусад хүмүүст илүү их анхаарал тавиад хар чи юм уу, намайг тоодгүй үсттэй гэл гэрлэг унтраажсаага. Тоох юм уу, тоохгүй юм уу л гэ. За, эхний зургийг харъя. Аль урчин байна. Сүхтэй. Тэ? Манай Тришнагийн маань шизофрен клипийн гол дүртэй бол их адилхан харагдлаа. Дараагийнх нь манай Тришна маань хүн алаад газар булж ийн тэ. Гурван хөлөөр, гурван хүнээр дахил өрөг Пистакута гэдэг тэр бол ном журмынхын дагуу болж байгаа шиг байна. За, дараагийн зургийг харъя. Аа, мэдээж тэ, гурав дахь хүнээ хажууд нь сүхөө ирсэн зогсож байна. Оо, тог дахиад тасарсан юм. Тог тасрах биш, энэ гэрлийн унтраалга дарцсан юм. Тийм бит. Чи энд ингээ хар зогсож байгаа гэрлийн асаахад яадаг юм? Э? Хажууд нь тог унтраацсан баг чинь унтраацсан чигээрээ байгаад идэх чи. Энэ 10 өрөөнд ганцаараа байж. Байж бүр гэрлийн унтраа. Аварцсан те, намайг ч очоо хажуугаар нь гэрэл унтраа. За. Өнөөдөр аа, за, дахиад хүн ирж чинь ирж. Нүүр хүн амт ирэх юм болоо яах юм бол гэсэн ч ороод ирлээ. Анаа бол цоглог анаа вэ нүү. Онгор минь ээ, надаа өнгөт зураг байхгүй. На миний өнгөт зургийг дараад өг гин. Айгүй эвгөө манай анаад бол өнгөтөр авахгүйсэн нэг ч зураг байдгүй гэж. Анагийн пост гэдэг яа вэ те? Түрүүний ахаас бол муу бооцтой ш. Түрүүний ах бол үнэхээр тасарсан бооцтой ах байсан ш. Харал та. Ах ингэж зураг даруулж байхад анагийн байж та. Солиороод ах уу? Чи зүгээр үг нэ, би ёстой зүгээргүй байна да, анаа минь. Яг гадах уу намайг? Э, яг гадах вэ? Би ямар нэг юм харах шиг боллоо гэн. Тэгснэ би өнөөдөр миний би жоохон муу ах шиг байна. За, тэгээд миний сайн харсан уу? Анаа яасан заа юу? Чи миний зургийг угаагаад өгөөч гэж хэлээгүй. Чи бидний зургийг угаагаад өгөөч гэж хэлсэн. Эйгүү эйгүү. Анаа өөрийгөө нэг тийм сүнстэй хамт яваад байгааг мэддэг юм шиг байна. Манекены зураг бол яг зүгээр хэвээрээ юм те. Анаа бол сэвтэй шүү. Өөрийгөө бол мэдээд юм. Ганцаараа биш гэдгээ. 170 доллар, за, background тай болчихъя. Одоо манай зураг авдаг талбай юутай болсон. Юутай болсон гэж яагаад аваагүй байгаа юм? Бисээ худалдаж авсан биз дээ. Аз одоо авчлаа. За, одоо манай юу артлын талбайтай тий. За, дэлгүүрийг хаагаад унтаад өгөх нь унтаад өгье. Би сэрцэн байна уу? Өө, надаа гарч идэм байхгүй. Өө, чааваасаа бүх юм түнэр харах уу. Тэгээ гарч идэнгүү. Ямар гоё вэ? Аа, тэгэлгүй яг би шал өөр газар сэрцэн байна. Би back room-д ороод ирсэн. Аа, яг back room. Мэдээж тэгэлгүй яах вэ? Одоо бодвол би эргээд явах хэвээр юу? Эргээд явахгүйсэн юм, чигээрээ явах байсан юм биш. Эргээ явсан чи хаалган түгжээтэй байдаг ш. Чигээрээ явчихөө. Чадна штэ. За, чойшны нүхээр харсан чи нөгөө эвгүй Man in Black тий зогс чи нэг хүнтэй юм яриалгаж юу ч ярьж хоол одож байгаа багт. Сэрүүлэг нь мангас болцсон байдаг ш. Ва! Манай манекен намайг шүнжэнгээ харсан биш тгүй. Ямар гоё юм бэ? Ваа, хонгор минь, чи намайг үр цайтал харсан гэж юу? Ваа, тэ сайхан амарсан уу? Чи өстө шүнжэнгөө намайг мансан болохоор би юунаас ч айхгүй сайхан онлоо, хонгор минь. Угаасаа байрны гадаа нэг сонио алийлгч яваад би жоохон айгаад ирсэн. За, дэлгүүрийг нээ. Дэлгүүрийг нь зургийн студид. Бас хайртай байх нь. Харин тийм байна. Хайртай юм байна надаа. Манай манекен бол надад хайртай юм биш үү, манайхаа. Энэ бүхэн чи хайр үйсэн юм байна. А, бүгдийг 25 цаас орчиж байгаа. Өдгс нь хог гараад ирчих. Бас хог хийдэг тоглоом байсан юм. Юусе хог хийдэг гэж бодоогүй шүү дээ энэ тоглоом. Йоо! Йоо! Йоо, санийх яараа юу яач вэ? Амьсгаа дахиад хилээ хацгаа шахсан, гайхамшигтай. Яа, орчлоо, саяных бүр амар, саяных бүр үнэхээр аимшигтай байл. Нэр. Хаста өмд мөмдөндөө баадаг бол баахаар л байл. За, мэ зурга. Аа, гэсэн чи муугүй шүү. Тэгээ хоёлаа дараагийнхаа шат руу орцгоё. Дөнгөдлөө танаа энэ студи чинь тойруулаад ингээд тусгай камер тавьсан байгаа гэж чинь. Тэгээ энэ камера компьютер дээрээс хянж болно гинэ. Тэгээ ямар нэг юм сони юм гарах юм бол зургийн дар гэж чинь. Зургийн дараа компьютер руугаа хуулж аваад тэгээ наадхаа мэдэгдээрээ, ямар нэг алдаа бити хийгээрээ, удахгүй уулзъя гинэ. Өөх гай. За, би амралтын өдрөөр ингээ нэг хитэн зураг дарсан юм аа. Тэгээ нэг USB рүү хийх, USB рүү хийцэн байгаа юм. А, тийм ээ, USB рүү хуулцсан байгаа. Тэгээд угаагаад өгөөч гин. Энэ вирустэй байгаа шүү дээ, мэдээж. Улаан вирустэй баг. Агүй байна, вирусгүй юм байна. 4 6-гаар нэг. Би эмнэлгийн хан дээр байдаг гэдэг позоор зураг даруулмаар энэ хин. Тэр нь ямар поз байдгийг? Эмнэлгийн поз гэсэн те, сая удаан цай. Би бас нэг эмнэлгийн поз гэж би ийм юм анх удаага харж байна нэрээ. Нэрээ ийм поз байдаг шүү. Яг. Э? Үу, манай бэж та энд байсан мөлөө, яа, тийм би. Андуурах гэж бэж. Бас нэг дурсгал болгоод манекеныхаа ганц зургийг дарчээ. Ваа! Юм бэ? Юу вэ? Энэ юу вэ? Тэр миний орон доор хараа. Юм байна тэр. Нэг юм хөдлөөдөө. Харсан уу сая? Орон доорх тэр нөгөө нэг ямар нэг тийм сони юм байх юм бол зургийн дараад тэгээд яагаар гэсэн шүү дээ. Мэдэг дээр гэсэн шүү дээ. Энэ араа маа report лоодох юм. Орон доор хүн байна. Хийлсэн. За, тэгээд камера дахиад нэг шалгах. Энэ амар өндөр нөхрийг нэг хараадах юм. Энэ амар өндөр нөхөр зүгээр жинхнээс хүн байдаг наас хөөе. Нөгөө өндөр гонгор гэдэг нь та юу вэ? За, онлайнаар танилцсан охин намайг ингээ бүтэн биенийхээ зургийг явуулаач гэсэн. Тэгээ намд зураг дараад өгөөч гэх. Хээ. Миний ах ч гэсэн охтуудыг уяраадаг бах та. Ийм өндөр бол одоо охин болгол өөртөө нь үерхэх хүснэ үст. Хөө, ямар гоё өндөр залуу байл гэх. Солиотой өндөр гар байна да. За, болсон. За, одоо камерыг би дахиад шалгах хэрэгтэй юу? Камерыг бол нэг тийм олон шалгаадах шаардлагагүй юм шиг байна тий. Тийм юм шиг байна. Хэсэг байж байгаа л нэг ганц шалгах болохоор юм шиг. За, би энэ пилокийг өвөөгийнхөө юунаас олсон. Тэгээд дурсгал болгоод зургнуудыг авах гэсэн, угаагаад өгөөч гэх. Өвөөгийн зургийг угаая. Өвөөгийн зурган дотор гэхдээ нэг гой зураг баалга тий. Машин байна, муур байна. Энэ нэг байгаль ах шиг байна, энэ нэг байшин байна. Өөр ойлгохтой юм бол алга. Яа юм бэ? Хөөе, тариалгаа. Миний халуухан зургийг дараадаг гин. За, баларсан, бэлгийн хүчирхийлэлд өртгөн дээ хэдүүлээ. Амар ажил дээрх sexual harassment-д орох гэж байна. Хувц хундраа тайлаад унах уу те. Болохгүй шүү байна. Гой поз нэ, гой поз тэ. Нөгөө Титаник Роза шиг поз байна штэ. Нэгэн зургийг даарсан. Би өстэй сая өөрийгөө бол яг л Титаникийн Жак шиг мэдэрч чадлаа л гэл. Энэ нь бол оо, тэр ара диван дээр мангар урт нөхөр хөвтөж штэ. Түрүүний нөгөө орж ирсэн нөгөө өндөр чинь диван дээр хөвтсөн штэ. Амар өндөр баачка. Яагаатах report лоодох. За, нэг хувцтай нөхөр гараад юу яриад байгааг нь ойлгохгүй. Тэгснэ гараа авчдаг ш. Аа, гарч явахгүй зураг даруулъя гинэ. Хээ. Воо! Backroom ороод ирсэн. Оо, баларсаа. Оо, гай. Зүгээр л ажиллаа хийж байгаа л backroom руу шидэгдчихсэн юм байна шүү дээ. Backroom руу орно гэдэг чи ийм амархан байсан юм бэ. Би чи айгүй хэцүү гэж бодсон шүү дээ. Үгүй юм биш үү? Энд чи зураг дарж болохгүй гэсэн унтсан. Оо, чаавасаа энэ пазл юм уу? Тийм биш үү? Эдрээ одоо айл нэг нь унахгүй гэсэн. Тэгээд тэр унахгүйгээр би явах хэрэгтэй гэсэн үг үст. Тэгээд зураг дарж болохгүй гэдэг нь блокадч болохгүй гэж байгаа юм намайг. Аль нь лүү ч орж болохгүй, бүгднгээр нь л унаад шүү дээ. Надаа камер байхгүй шүү дээ. Би эсвэл камер олж ирэх ёстой юм шиг байна тий. Тэнгүүд камераараа харахаар нөгөө хаана гიშгэж болох болохгүй надад харагдаа, тэгээд би урагшаага явах ёстой юм шиг байна, тийм үү? Тэгээ одоогор болохоор надад камер байхгүй байгаа болохоор би явж чадахгүй, доошоо унаад энэгээр юм байна уу, байхгүй. Мэдээж юу ч байхгүй. За, нэг. Манекен өгдөг. Новшоо хийж байгаа. Үу, ямар тэнэг юм бэ өө. Өө, тийм зөгсч. Энэ яадаг юм шиг байна те, нөгөө харахгүй байхаар ирдэг. Аа, тийм бэ. Чамуугаа ч бас аргалчих байхаа. Би чамайг байж ич. Би чамааг бол үнэхээр л хайрлсан да нэр. Чи ч өстой миний сэтгэлийг өвдөх чинь да. Ха! Байж чи. А, байж, энэ ингэр дээр нь юу байгаа? Зургийн дардахгүй гинэ. Ахаа, оо, тэнд камер. Камер тэр дээр шүү. Би сая шатнуудаа олчж байгаа гэсэн үг үү? Байж та. Хоёлаа яа. Чи наашаа ирээ. За, наана бэж. Аа, ингээ зогсчих. Заяа. Тэнгүү. Оо, шат дутуу байна. Дахиад зөндөө шатаа. Тийм бэ. Дахиад нэг нэг хоёр шат болох юм бол яах юм бэ? Камера авчлах юм. Тэгээ камера авчих юм бол энэний зургийг дараад энэ нөхөр үхээд өгөх юм байна. Түрүү ийшээ шат байсан те. Ийшээ явчих. Тэгээ энд юу? Энэ шатыг аваад нөгөө талд нь шат байна гэж байх уу? Видео шат байсны хараагүй байх боломжтой тий. Эсвэл саяны шат яг сүүлийн хилтерхийн юм болоо. Тэгээ саяныхыг хийгээл яг болоод. Аа, яагаад тэгэхээр дуршиж үзээ тээ. А, мөн бэ, мөн бэ. Бэж ич. Оо, чаавс. Ингэж байгаа. Оо. Ваа. Бэж та. Хүч ямар ч ялгаа авахгүй хөдөлж штэ. Зураг дараа нэмэр байгаа мó? Аа, зураг дарахаар нь хэсэхгүй хугацаанд хөдлөхгүй байгаа юм байна. Одоо тэгжсэн жоохон байж хөө хөө. Тийм байна. Зураг дарахаар нь хэсэхгүй хугацаанд хөдлөхөө болж байгаа юм байна. Байж чи наа. Аа. Аа, бэжи. Яа, гүлэг. Яа. Одоо бүх юм дахиад шинээр эхлэх үү? Аагүй. Шатаа эвлүүлсэн эхэлж. Цайхны гэхдээ би жоохон сандарчлаа. Жоохон сандраагүй, жоохон тайван байж байгаад явцсан бол уул нь асуудалгүй гараагүй гүйчихэл байсан баг. Би жоохон сандраад энэ нөхрийг араас ирж байгаа бох гэж сандраад газ гарах гэж оролдоод тэгээ унчлаа. Одоо гайг бах. Одоо олстой гайг бах. Ирж гин үү? Яг гараад ирвэл дахиад ганц зураг дарчаа явчмаар хаа. За, чигээрээ 2, папа 2, 11, дээшээ 1, зүү 1. Тэгээд ийшээ 1, ийшээ 1. Эхнээс эхэлчихвэл гуниг те. Саяны back room дотроосоо тэгээ нөгөө шатаа угсарсан эхлүүл яг боллоо. 3 дахь өдөр. Гайхамшигтай эхнээсээ эхэлсэн 3 дахь өдөр нь. Аа, гүлэг speed run. Одоо өөр яах вэ, тийм биз дээ. Нэгэнд ингээ дахиад эхэлчихэж байгаа юм чи газ speed run даал. Гүлэг дахиад очиж нохоо, би сая мэдчихсэн. Яг өөдөөс үсрэх байх гэд бэлдээд исэн чи бэлдэж бэлдэж байгаа ч очиж нохоо. Тэгээд за бос. За, бос, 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 бос. Яг түрүүлэх дээр ирчлээ шүү. Speed run бол бараг л хийчлээ штэ. Ийшээ 2, ийшээ 1, ингээд 1, ингээд 1, ийшээ 1 2 маа. Тэгээд зүүн 2 яваад байж ичээ. Тэгээ гарцсан яа. За, гарчлаа, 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 чадсан шүү. Хамуудаа би чадсан ёо. Чартаалаа штэ нэрээ. За, би дэлгүүрээ хаагаа, тэгээ одоо унтах хэрэгтэй. За, унтаа. Шгүй дуусчлаа. Оо, гай. Одоо би тэгээ яах юм? Түнрээ харахууд ингээд зураг дарж явах юм уу? Тийм байдаг ш, ямар тэнэг. Энэ бүтэхгүй. Одоо би ийшээ орох юм уу? Ийшээ орохгүй бол би энийг нээж яах гэж байна? Энэ юу дуграад суух болно? За, ямар ч үс яваа орцсон. Яа, нөгөө epilepsy зэрэг нөгөө татдаг өвчтөн хүн бол баг таарч юм те. Үтгэр хин би аа, нөгөө халзан толгойт юм. Нөгөө манай халзан толгой тийч нэг хүнтэй юм яриа л. Ямар амар юм бэ? Аа, айгүй юу. Саяных бол орцсон. Айгүй сайхан байлаа, гоё байлаа. Хаалгыг нээсэн. Аа, камерыг шалгая. Камер дээр ямар нэгэн байна уу? Камер дээр ямар нэгэн болол харагдахгүй байна те. Одоогор л үуч алга. За, манай нөгөө халдсан толгойд ороод ирсэн. За, чиний ингээд одоо нөгөө мэдэгдэж байгаа юмнууд чи айгүй сайн байгаа. Энийг өргөжлүүлээ сайн хийгээрээ. Тэгээ шин зураг ирсэн. Тэгээд энийг угаагаараа би маргааш ирээд аавна. Тэгээ камера ойр ойрхон шалгахаа мартваа гэж байна. За, хэдүүлээ мань нөхрийн өгсөн зургнуудыг бас угаагаах. Манекен хайж вэ? Нэр манекен алга болсон байх тий. Манай манекен background үлдсэн байх гэж байх уу? Байхгүй. Алга болсон. Үлдээ хэлгүү дээ. Харин тийм шиг байна. Ёстой background үлдсэн юм шиг байна. Зургийн дараад байсан гомдоцсон биш, харин тийч айл таараа гомдоцсон. За, зургнууд болсон, зургнуудыг харъя. Энийг маск байна. Энэ сүнс байна. Энэ холны цаана байгаа эмэгтэй хүн байна. Тэгээ нэг алиалагч байна. Нэг сүхтэй зураг бол алга. Зургнуудыг бүгдийг савлаад биш биш дээ. За. За, миний те ийм амар гоё сэтгэл татмаар ийм зургийг дараатгаа. Би өстө хүмүүсийн дунд өөрийнхөө нэр хүндийг өсгөмөр байна гинэ. Ваа, ямаа бэ чи нүдтэй өө. Э, энэ нөгөө гинжин нөгөө л вэ. Ямааны зураг ороод ирсэн, report лоодох ээ. За. Одоо өөр юм байхгүй шүү дээ. Тийм, энэ өөр юм бол алга. За, саяны нөхрийн зургийг дараад энэ гэхдээ яг нэг юм жоохон удаан юм шиг. Тийм поз. Гайхамшигтай, ямар гоё поз те. Зургийн даарсан. Энийг юм жоохон удаан юм шиг хэрнээ юу вэ те. Им жочоолт нь айгүй сайн тоглоом байна. Тэрнээс биш нэг юм хоорондын үйл явдал нь жоох удаан байгаад байгаа байхгүй. Ингээд зураг мураг дараал ингээд амар сунжирж ийсэн аа. Яг жочоох болохоор бүр амар жочоогоод нэгснөө буцаа сунжраад нэг юм юу хүсэж байгаагаа өөрөө ойлгохгүй. За, би өмнө ерөөсөө зураг даруулж байгаагүй. Тэгээд зураг даруулъя сонирхоод энэ миний анхны даруулах гэж байгаа зураг гэж байна. Аа, бас сонио. Миний бас анхны удаагийн зургийг дарах гэж байна хэдүүлээ дараад ирнэ. Портрет гэж байна. Дараад орсон. 2 3-аар 8 ширхэг. Ямар олон угаалга ганц зургийг 8 ширхэг гэж. Ва, хогийн савн дотор магсан. Энийг report лоод. За, энэ амар эвгүй нөхөр. Би танаа аавтай чи хамт ажилладаг байсан. Тэгснэ чи аав шигээ сайн гэж би найдаж байна. Надад нэг предлэх нэг хэдий юм байна л гэн. За, айгүй эвгүй shady баг ороод. Өө, hack туулцсан. Гой гой. Ямар гоё вэ? Байсан хідэн Dogecoin-ы маань хулгайлчлаа. Байхгүй, ингээ бүх Dogecoin алдсан. Хайр Dogecoin, Pepe coin те. Дөрөөл гоё coin-ууд байсан шүү дээ. Тэгээ байхгүй, алдсан. Ваа, энэ араа манай Black шиг ой санамж ярьчихдээ биш тгөө. Шууд пак гэдэг миний ой санамжийг арчаа шсэн. Гайхалтай. Араас нь цагдаа орж ирсэн, цагдаа хүлээж байгаарай. Камерыг нэг шалгая. Нойл өрөө сонио уншиж суучдаг ш. Энэ ямар ажилтай сүнснүүд вэ те? Оо, чихнээс хүн байдаг ш тэгсэн чинь. Хаалга хаалтайгааг харахгүй нүгд тэр хараа 0 дээр нь мангар том баас байна. Ямар гоё вэ. Тэснэ хүлээж идэ юу вэ? Энэ нийтийн 0 биш байсан юм уу гэснэ. За за, би угаасаа баагаа дууссан, баяртай гинэ. Нохон гөлөг. Одоо энэ баас нь урсахгүй юу? Мэдээж юу гэж урсахгүй ийм том баас. Гүлгий. Тэгээ хастаа нэрээ. Дад нэг баастай болоод дуслаа. За, би энэ авийг ингээд амгалан тайван байлгах нь одоо миний ажил үүргээ. Тэгээ энэ аваар ямар хуу байна л гэн. Бүх зүйл дээжгүй байгаа гэсэн чи аа сонсоход таатай байна. Тэгээд намайг шин цагдаагийн одоо нөгөө постэр дээр яах хэрэгтэй вэ? Зургаад оруулах хэрэгтэй байна. Аваад өг гинэ. Ха, тэгснээ тийм амар гимгүү те, тийм гинэн поз моз аавна үсттэй. Зургийг 4 6-гаар 4%. Сүнс нь бааснаас найхаар болчих. Ястаа тий дээ. Ер нь бол яг үндэ та нар ингээд нийтийн үйлчлэгээний газар ажиллаа хийж байхад чинь хин нэгэн орж ир саяных шиг бааснаас сүнс харцсан хамаагүй дээр үсттэй. Та нар бүгдөө сүнс сонгоно үсттэй. Э? Юу сүнс сонгоно нэрээ. Тийм амар баасыг цэвэрлж ийснэ зүгээр сүнс хараад айж майцсан хамаагүй дээр үсттэй. Аа, яана гэл тэгэл маргааш нь мартагдчихин штэ. Тэр баас бол миний оюун ухаанаас хизээж арилахгүй байхгүй юу? За, тэгээд би энэ булан тойроод бүхэн шүнжэнгөө ажиллаа хийж хэрэг гарах юм бол намайг дуудараа гэн. За, цагдаагийн зураг бол ингээ болсон. За, камерыг дахиад шалгая. Дахиад ямар нэг юм байна уу? За, би байшингийнхаа эдэн зургийг дарсан юм а, тэгээ зарах гэж байгаа. Тэгээд угаагаад өгөөч гин. Ахын байшингийн зургийг хэдүүлээ угаалгая. Энэ байшин зарагдахгүй. Нэрээ энэ зарагдахгүй те. Ядаг засвар хийчээд зар тавих хэрэгтэй юм зү. Хөө. Ингэж амар хүү. Гэтэ энэ ямар амар танил газар вэ? Амар танил харагдсан аа чи, нөгөө нэг тээврийн товчоо мовчоогоор ийм хуучин нөгөө шар байрнууд байдаг байсан ш. Тийм байрнуудны гадна талаасаа ингэж харагддаг, тий. Амар танил харагдаа бичсэн шүү. Энэ манай хуучин гэрийн болов гээ, тий. Зүг зүгээр байжсан хуучин гэрийн боллоо ш. Яста газар л үнэ хөрөх бах та нэр. Санийх бол үнэхээр газар нь үнэ. Ваа, нүгэ тусламж дуудах нь яаж яаж утас утарч ярих уу? Байна уу? Надад утас байхгүй шүү дээ. Тусламж дуудах гарааг үчгүй. Гарааг үсэн. Авраарай! Help me! Help me! Please help me! Police! Police! Чанга дуутай дулдаал амьд үлтлээ. Йой, цагтаа ирсэн. Цагтаа ирсэн шүү. Авраарай! Цагтаа яхаа, тэр тий чи хулгайч байна. Хулгайч алуурчин ч юм уу. Хин нэг арын талбай дээр гүүгээд байна л гэн. Тэгээд нөгөө цагтаа арчаа зугтаацсан гинэ. Тэгсэн чинь чи одоогоор бол зүгээрээ те бити хаалга төгчгөө мартаарай гэж. Хуцаад байгаа юм бэ. Тэгээд тэр гимт хэрэгтнийг очиж барьж мэрдгүй юм уу? Э? О, тэгээ яваад өгдөг ш. Мэдүүлэг эдэр аваад камерын дүрс мөрс хяндгүй юм уу чи одоо? Яна ямар хүн байсан бол камер байгаа юу те, камерын чинь бичлэгийг шалгая малгая байхгүй юу? Наа хаяа яваа. За, унтаас ирсэн. Би дахиад back rooms ирсэн. Би back room дээ. Тэгэлгүй яах вэ? Гайхамшигтай. Намайг аптек бол гинэ. Аптек байхгүй. Уул нь ийшээ гарах ёстой юм шиг байх юм. Аптек бол гэдэг. Аптек байхгүй. Одоо сая бүх сургуулийн гэдэг хэлчихэж байгаа юм. Аа, энэ биш шүү дээ. Нэг байдаг ш. Ямар амар худны хүн бэ? За, нөгөө хоёр чи юм ярьчил. Энэ халзан толгойд нөхөртөл нэг учир байгаад байна тий. За, нөгөө ой санууж мартуулдаг юмар зураг дарсан. Өө, намайг харсан. Аа, энэ аав бит хоёрын ой сарамжийг арчаад байна тий. Саний тэр зогсоод байгаа нөхөр бол аав байгаа хгүй юу? Би тэгээ агааржуулагч дотроос нууцаар аав энэ хоёрын яриаг сонссон чинь намайг олонгуутлаа миний зургийг дарчлаа шүү дээ. Яг тэглээ тий. Сайн бол яг тэг тэгээ явчлаа шүү. За, одоо дахиад камерыг хянах уу? Энэ гэхдээ яг энэ хоорондын энэ нөгөө дими байгаа хэсгүүд нь арай дэндүү удаан юм аа. Энэ жоохон хурдан байсан бол өө юугаа нэгээгүй шүү дээ. За, нийчээ. Нэгээгүй л энэгээр олон талаа юм яриа яваад байгаа. За, чи ааваасаа цай юм аа л гин. Тэгээд өнөөдөр бол чиний сүүлийн боломж. Аа, тэгээд тэр нөгөө нэг сүнс чөтгөрийнхөө зургийг бүгдийг явуулах юм бол би чамайг шагнана гэж. За, энэ өнөөдөр сүүлийн өдөр нь юм шиг байна. Бэж магадгүй болоо явцсан шүү. Бэж та та нар энийг харсан уу? Ваа! Ваа! Ваа, амар гарга ороод ирсэн үү? За, чамд хэрэгтэй юм чинь байгаа. Хоёулын энийг хурдан хий гинэ. Айгүй юу. Жиггэн нөгөө өөртөө итгэлийн бүр ийм нөгөө дээд ноёо өргөл ороод ирлээ шүү дээ, тэ. Ямар амар өөртөө итгэл. Аим шиг. Гэтэ та энийг харсан уу? Энд цонх байсныг ер нь та нар мэдчихсэн үү? Би сая л цонх байсныг анзаарлаа энд. Энэ цонх сүнс байна гэж байх уу? За, энэ сүнс биш юм шиг өнөө. Ер нь цонхон сүнс ч гэж юу байх вэ, тэ? Ваа! Зураг авахгүйтэй хүртэл 50 байж иж болдгоо ш. Заавал бүжгэлж мүжгэл зургаа даруулаа. Ийм итгэлтэй болчихсаар ч. Ийм итгэлтэй байсан бол Монголыг өөрчлөхгүй. За, би одоо аавыгаа сандсан, хараа. Та хэд анзаарсан уу? Тоглоом эхлэхэд минь манай аавын царай ийм бүрлдсэн байсан аахгүй. Одоо манай аавын царай тод болцсон. Би тэгэхээр баг багаар өөрөө ой сарамжийг сэргээгээд байгаа юм байна. Энэ онгоогш. Яг онгоогоодох уу? Оо, за, энэчнээс гар гараад ирсэн юм байна. Аа, бас газ энэ гарыг мэддэг. За, би өөрийнхөө одоо нөгөө тижээ тижээр автрийнхаа зургийг авсан юм аа. Тэгээ зургийг угаагаад үг гин. Юу? А, миний тижээмэл амтан гэсэн чи халин байдаг шээс үгүй. Ямар гоё юм бэ? Ваа, бас халин тижээдэг. Энэ бодвол айгүй баян хүн л бах та. Би ч гэсэн халин тижээж үзмээр л шүү дээ. Тийм биз. Одоо боломж нь байсан бол халим тижээмэр л шүү. Дааж би Монголд амьдардаг тийм, Монголд далаа байхгүй. Тэгээ халим тижээвэл яах юм, хөвсгөлтөл тижээхгүй л өөр арга байхгүй үстэй. Нөгөө хөвсгөлтөн ч нөгөө халимд амьдарч чадахгүй ч цэвэр устай юм чаа. Цэвэр усны халим гэж байд юм болов? Юу дуурайх вэ? Оо, энэ глобусын нэг юм эргүүлээд байна. Зургийн дараатгай. Зургийн нэг нэ камераар хараатгай. Аа, муур бай. Нэг хар муур сууч. Хар муурны зургийг дараатгай. За, чамайг энэ зураг авахта айгүй сайн гэж сонссон те. Наадгаа нотлоотгол гин зургийн доор атах. За, би итгэж чадахгүй нэ те. Тэдний зүг бэ, чи өстө үнэхээр гайхалтай маа гэснэ. Бэжидэ би чамайг ганцаараа ажилладаг гэж бодсон шүү дээ гэснэ. Чиний ард байгаа хэн бэ гэж. Арагшаа харахгүй аа. Арагшаага ерөөсөө харахгүй шүү хэдүүлээ. Арагшаа харлаа, араас сүнс гарч ирлээ те. Намайг шууж очив. Тэгэхээр яах вэ? Арагшаага хараад явчих шүү дээ. Чадна шүү дээ. Бас нэг манекений толгойг эргүүлсэн юм байна. Заавал арагшаа хараад байх бол шаардлага байдаг байхгүй юу? Ойлгож байна уу чи? Яа чи эргэж харахгүйгээр бүр камер дээрээс харч. Миний би байхгүй шүү дээ. Угаасаа тийм байсан юм уу? Анхнаасаа би ийчээ байхгүй байсан уу? За за. Анхнаасаа байгаагүй юм байна. Гингээд өөрийгөө амар байсан шиг санаад амар шоктч моктчлаа тий. Анхнаасаа байгаагүй юм биш. Өөрийгөө байл гэж утсан. Үгүй ч. За, энд бол ямар нэг малга. За, эргээ харъя да. Оо, зүхтаац. Аа, гүлэг. Би тоглоомн дээр энийг харсан, тэгээ болно гэж бодсон илгэн. Тэгээ намайг уучлаарай. Инээ тэгээ мөнгө өгч гараа авчил. Молигдуулах гэж шүү дээ. Амар ойрхон байл. Би өөрөө байдгүй, харин ёстой би өөрөө байдгүй сая. Тэгээ энэ тоглоомыг би тоглоо бараг цаг гарan болж байгаа үст. Тэгснэ. Цаг гарны дараа тэрийг ухаарч идэх шүү дээ. Өөрөөгөө байхгүй эснийг. Тэрнээс өмнө ерөөсөө нэг удаа ч анзаараагүй байгаа байхгүй. За, хашааны гадаа нөгөө алиалагч ирсэн. Гэс гараа зургийн дараатах. Зүгээр машин ассан юм би. Ямар нэг аимшигтай юм бол болоогүй чинь. За, энийг компьютер руу холбосон чинь дотор нь би зургнуудаа харж таагүй, чи янзлаад өгөөч гинэ. Тэгснэ пленка гэдэг ш. Пленкыг компьютер руу холбодог гэж ер нь энэ хүүхэд хэн хэлж байгаа юм бол. Flash өгөх юм баг гэсэн чинь нөгөө Facebook-ийн зургийг даруулдаг хэлсэн тийм бах тий. Ах хүүгээс л нэг юм тэнэг санаа гарах бах та. Энэ яг зураг мураг угаадаг энэ хэсгүүдийн жоохон хурдан байсан бол энэ бас арай дэндүү удаа юм. Одоо сүүлийн ганц сүнсээ олчвол боллоо. Угаасаа өдөрт нэг дөрвөн ширхэг сүнсний зураг л олж явуулт юм байна. Яг одоогор бол юу ч алга. Сонсож гин үү? Удалгүй өрөөнд нэг юм дуграад шүү. Аа, орон дээр жоох хүүхд үсэрч байна. Аача зургийн дарчээ. Яг гэдэг хуу. За, бос. Өнөөдрийн ингээд дөрвөн ширхэг олох хэрэгтэй сүнсээ олчлаа. За, чи хувь тавиланд итгэдэггүй л гэн. Тэгээд надад ингээд зураг даруулах, одоо үр дурсаж явахын тулд зураг даруулах хэрэгтэй байна гэд зургийг дараатах. Ваа, манай имэж чи сүнс байсан байж шүү дээ. Ваа. Айгуу юу? Амар эвгүй имэгийн зургийг дарцсан. Одоо тэгээ мөнгөн чухал болохоор одоо ичихгүй ажиллаа хийл л дээ тий. Оо, зүгээр зүгээр, та сүнс байсан ч гэсэн яах вэ, яах вэ? Надад тарот өгсөн, үхлийн тарот гинэ. За, үхлийн тарот гарч ирнэ гэдэг чинь ер нь бол нөгөө азгүйтэл мазгүйтэл үхэл мүхэл нь ирж байгаа л гэсэн. Би ер нь удахгүй үхэх юм шиг байна дөө. За, дэлгүүрээ хаа, тэгээ унтаад өг чинь, унтаад өг. Болсон, өнөөдрийн ажил бол ингээд дууссан. За, чи бидрээс одоо бидний итгэлийг алдаагүй, би баяртай байна. Тэгээд энээс илүү хэдүүлээ удаан хамтарч ажиллаа. Би амлсан ёсороо чамд одоо шагнал өгнө гэж байна. Тэгээд энээс битийж очоорой гэн. Энэ ертөнцийн төлөө хийх ёстойгоо бид нар хийсэн гэж. Намайг алчиж байгаа юм уу? Намайг шоронд хийх гэж байгаа юм уу? Ямар хогийн гар вэ те? Би ч чамд талархаад бэлэг өгнө мөгнө гэснэ. Хорон ертөнцийн төлөө би хийхээ л хийсэн. Тэгээ намайг галзуугийн эмнэлэгт хэвдүүлсэн. Гайхамшигт. Оо, манай аав биш. Оо, аав амьд байна. Аава, аава. Аавыг олцсон шүү дээ. Улаанбаатарт байгаа миний аав галзуугийн эмнэлэгт л байсан. Шар хаданд л байсан биш үү энэ хугацаанд. Тэгээ багт тавтай морилд бирдмэн гэх. Тэгээ ингээд дууссан шүү. Хаста яг тэл.